За сайн байцгаана уу? Бичлэгт маань тавтай морил. Миний бичлгүүдийг маань үздэг хүмүүс бол намайг яг энэ бичлэгийн өмнөх хэдэн бичлгүүдийг нь англи хэл дээр хийсэн гэдгийг мэдж байгаа. Тэгээд англи хэл дээр бичлэгээ хийж исэн гол шалтгаан нь болохоор хамгийн түрүүнд би ингээд англи хэлнийхээ одоо ярианы чадварыг маш сайжруулахыг гэж хүссэн. Тэгээд өөрийгөө хүчлээд англиар ингээ хий гэж бас олон жил бодсон байс учраас тэгж зориглсан. Гисэн хийдий ч одоо ингээд яг англи хэлээр хийхээр би өөрөөгээ сайн илэрхийлж чадахгүй, өөр хөрө байж чадахгүй. Тэгэж ер нь ингээ бие бээрээ амар хэцүү байсан учраас тэрнээ төгшөөгөөд YouTube-ийнхаа бичлэгийг хийхэд болчих гээд бага учраас буцаад монгол хэлээр хийж эхэлчихээн. Тэгээд тэгээд мэдлэр болохоор би бичлэгүүдээ ингээд хагсан сайнд бичлэгээ хийгээд тэгээд нэгдүгээр хоёр дахьт ингээд цацдаг бай гэж шийдэж байгаа. Тэгээд Канадад ирээд бараг 2 жил болох чинь тэгээд энд яаж хөлөөлж байгаа, энд яаж амьдарч байгаа талаарх юм ингийн ингээд өдөр тутмын бичлэгүүд хий гэж бодож байна. Тэгээд энэ удаагийн бичлэгийг маань хүлээн авч үзэн үү. За энэ бичлэгээр болохоор би ер нь хагсан сайнаар юу хийдэг вэ? Амралтынхаа өдрөөр юу хийдэг вэ гэдгийг харуулъя гэж бодсон. Тэгээд би болоод манай нээзүүд болохоор ууланд гарахыг сонирхолтой хүмүүс байдаг. Ер нь одоо энэ миний байгаа Ванкуверийн хотод болохоор энэ хавийн газрууд ер нь уул ус ихтэй, авирах уул ихтэй, очиж үзэх газар ихтэй газар л та. Тэгээд энд амьдардаг хүмүүс ер нь л хобби нь гарч гүүх байд юм уу, дугуй унах байд юм уу, ууланд авирах нэг тийм гадаа нэг тийм хөдөлгөөнтэй юм хийдэг хоббитой байдаг. Тэгээд тэрний хатаага бид нэр бас ингээд бас ууланд авирах хоббитой. Тэгээд бороо шороо орчихгүй л бол ингээд ууланд авирах туфта байдаг. Тэгээд энэ удаад бид нэр Ванкувер хотоос хойшоогоо 30-40 минут яваад байдаг Tunnel Bluff гэдэг нэртэй уул гэдэг нэртэй тэр цэг рүү хүрэх гэсэн боловч замд маань одоо замыг маань хаачихсан байсан учраас бид нэр ярилцжгаад хотынхаа нөгөө тал руу байдаг Golden Ears гэдэг нэг тийм хэсэг рүү явсан. Тэгээд тэрэнд болохоор Aleuti гэдэг нуур байдаг. Тэр нуурын ирэг дээр бид нэр бэлдэж авчирсан өдрийнхөө хоолыг идчихээд хажууханд нь байд жоохон уулан авирахаар явсан. Маш орой бид нэр ингээд хойшоо явах гээд ингээд замдаа явж байгаа нэг ойроотой. Тэгээд буцаад дахиад ингээд нуга Aleuti гэдэг нуур руугаа явах гээд дахиад нэг цаг 30 минут цаг 30 минут яваад ингээд айгүйх цаг алчихсан байсан учраас хол явж чадаагүй. Ихтэй жоохон нэг дасгал хийгээд нэг модон дундуур жоохон алхаж байгаа. Тэгээд оройн хоол болгож солонгос хоол идчихээд тэгээд солонгос хэлхүр бэлгүүр гаршна ганц хоёр юм авсан шигээ байчаад тэгээд гэрэгтэй хараад унтцгаасан маш их ядарсан байсан. Учраас тэгээд бичлэгийг хийх юм мартчихсан. За тэгээд бүтсэн сайнд нь болохоор би болохоор нөхөртэйгээ хамт амьдардаг. Тэгээд бид хоёр 27 хоногт нэг удаа хүнсээ зөвлөлдөг. Very tired. Бүтсэн болохоор яг хүнсээ зөвлөх цаг болцсон байсан. It is another nice day outside today. I want to show you the sky and everything. За тэгээд бид хоёрш болохоор машин байхгүй, машин аваагүй. Бараг хотын төвдөө амьдардаг учраас бид хоёр машиныч шаардлагыг нь байдаггүй. Тэгээд би гэрээсээ ажиллаж байгаа. Манай хүн одоо гэрээсээ сурж байгаа учраас тэгээ бас нэг юм гараад авчих шалтгаан байдаг учраас машин авах ер нь нэг шаардлагагүй байгаа. Харин манай энэ хотод модо гэдэг юм car share буюу одоо машин аваа ингээд тэ хувааж ундаг. Тэгээ үйлчлэгээ нэвтэрсэн. Наваг ихэр сүгөө нэвтэрсэн л юм шиг хэлээ. Гэтэе ингээд одоо л амар ихтэй амар их болоод улам их болоод байгаа. Тэгээ энэ нь болохоор яг нөгөө нэг Улаанбаатарт нөгөө скутер одоо шэр хийж ундаг шүү дээ. Тэр нь шттэ адилхан машина ер нь шэр хийж унж ийн гэсэн үг байхгүй. Тэгээд машиныг зогсоолтой. Тэгээд энэ машинаа ингээд нэг газраас унаад бахан явж явж байгаа буцаад тэгээ нөгөө газар та авчирч ингээд паркалдаг. Тэгээд тийм үйлчлэгээтэй. Тэгээд минутын 4 доллар мөн олчихлоо. Тийм. Монте. Тэгээд
Тэгээ бид тэр ер нь 27 хоногт нэг удаа хүнсээ цуглуулж байгаа юм чинь хүнсээ цуглуулахдаа болохоор энэ car share-ийнхаа үйлчлэгийг аваад хүнсээ цуглуулчих. Тэгээ буцаад яг манай байрны доотлолт паркинг нь байдаг учраас айгүй тийм тухтай. Тэгээ машинаа түрээслээд хүнсээ цуглуулчаад эргээд очиод тавьчихдаг. Тэгээд хоёр болохоор хоёр газраас нэг нь Costco нөгөөч No Frills гэдэг нэг дэлгүүрээс хоёр газраас ингээ хүнсээ цуглуулдаг. Costco-ос болохоор том мах цах ч юм уу тийм ингээс наа томудтай амны зогоо муугаа бид юм уу тийм үнэнд хэрэгтэй болохоор очиж авдаг. No Frills гэдэг тийм хүнсний дэлгүүрээс болохоор яг хүнсний хаймуудыг авдаг. Ногоо жимстэй ингээд авах юмнууд бүгднгийн авдаг. Тэгээ бид тээр ингээ цуглуулад явсан. Энэ бүтэн сценаар бас ингээд Sun Run гэдэг нэртэй манай хотод ийм нэг марафон болдог. Хавар алганы юм марафон болдог. Тэр нь болоод зам аягүй хаачихсан байсан. Эднийг хараад амар түрүүн хэлсэн штэ Ванкуверт амьдардаг хүмүүс бол юу нэг бай тийм хөдөлгөөнтэй хоббитэй байдаг. Тэгээд ингээл бараг л хотоороо гүйж хаха дүр зураг харагдчихээн. Ингээд Costco ороод Costco-с ганц хоёр юм авчаад тэгээд хажууханд нь байдаг энэ хятад дэлгүүр рүү ороод маш өлсөж байсан бас нөгөө хүнсээ төлөвлөлчихөөр шууд ингээд хаал хийгээд тэр бас аягүй хэцүү байдаг штеп. Тэгээд бид тэрийг энэ хятад дэлгүүр рүү ороод жоохон идэх юм авсан. За ингээд энэ bubble tea дэлгүүрийн bubble tea-г $5 авсан. Тэгээд энэ хоолнуудыг нийлээд Бабалтын хоолнууд нийлээд $35 авсан баха. Татвар матартайгаа нийлээд тэгээд бит хоёр ойрын үед нөгөө тэнгисийн ирэг дээрх гэдэг шоу нэвтрүүлгийг бас үзэж байгаа. Тэрийг үзчихээн. Тэгээд яг үзчихээж байхаа амарчгаад фитнес орчин, жим орчин. Манай ер нь л Канадад ингээд Нэг хамгийн гайхсан юм нь болохоор ихэнхдээ байшингууд энэ доотлолт нь данаа юм фитнес байд юм билэ. Тэгээд фитнес усан басын энтэр юмнууд ингээд тагалдаж ирт юм билэ. Тэр нь айгүй гоё. За ерөнхийдөө миний амралтын өдөр ингээд л дуусчихчаа. Ер нь бол угаасаа айгүй завгүй өнгөрөөдөг. Угаасаа ажлын 5 өдөртөө гэрээс ажиллах учраас гэртээ 100% байгаад ширний хаалттай амирх суугаад байгаа учраас Ахсан сан дайл болох ингээд уул хад гараад ингээд байгаль маягт байгаад янз бүрийн ингээд юмнууд хийхийг айгүй ирмэлцдэг. Тэгээд тийм ч удаараа ер нь гадаа нартай тэгээд цагаар сайхан л байх юм бол ер нь л гадаа байж бас сонирхолтой байдаг байгаа. Тэгээд ийм бичлэг маань та бүхэнд таалагдсан байх гэж найдаж байна. Би Канадын талаар болоод өөрөө хэрхэн энэ Канадад ирж суурьшиж байгаа талаараа бас бичлгүүдийн бичлгүүдийг хийх болно. Тэгээд энэ бичлэг маань таарахсан гэж бодож байна. Тэгээд ирэх бичлэгээрээ дахиад уулзлаа. Түр баяртай.